Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Төрийн болон орон нутгийн өмчит компаниг байгуулах, өөрчлөн байгуулах, татан буулгах, тэдгээрийн хувьцаа эзэмшигчдийн хувь хэмжээ, эрх үүрэг, компани удирдлагыг томилхтой холбоотой харилцааг төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулиар зохицуулж ирсэн. Гэвч энэ хугацаанд төрийн болон орон нутгийн өмчит компаниг үүсгэн байгуулах үндэслэл шаардлага тодорхой бус. Төрийн зохицуулах болон өмчлөлийн бодлого салангат байх зарчим алдагдсаар зах зээлийн нөхцөл байдал ирээдүйд үүсэж болох эрэг сөрөг үр дагаврын талаар үндэслэл бүхий иж бүрэн судалгаа цоорлолгүйгээр эдийн засгийг зохицуулах чиг үүрэгхүү төрийн байгууллагууд харьяандаа аж ахуйн үйл ажиллагаа эрхлэх хуулийн этгээд үүсгэн байгуулж зах зээлийн өрсөлдөөнд оролцож хувийн хвшлийн гүйцэтгэх боломжтой бизнесийн үйл ажиллагааг өндөр зардалтар эрхэлж байгаа нь төрийн болон орон нутгийн өмчит хуулийн этгээд үр ашиггүй алдагдaltaй ажиллах авилга ашиг сонирхлын зөрчил үүсэх төрийн болон орон нутгийн өмч хөрөнгө үнгүүдэх төр орон нутагт үүсэх зардлыг нэмэгдүүлэх төр орон нутгийн зохицуулах болон өмчлөгчийн чиг үүрэг холилдох үндсэн шалтгаан болж байна. Тухайлбал төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдийн 2019 оны нийт орлого 9.78 үүнээс зардал 9.78 үүнээс зардал 7.68 нийт ашиг 1.5 байсан бол 2021 оны нийт орлого 11.8 үүнээс зардал 9.3 нийт ашиг 705 тэрбум төгрөг гарсан байна. Гэвч ашгийн ихэнхийг Эрдэнэс 5-7 хязгаарлагдсан хариуцлагатай компани Эрдэнэт төрийн өмчт үйлдвэрийн газар олсон байна. Олсон цэвэр ашгаас бүрдүүлсэн байна. Бусад 160 гаруй төрийн болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүдийн дийлэнх нь 5-10% ашигтай ажилласан боловч зардал нь өндөр, орлогынхоо 90-95% зардал болгон бүрдүүлж байна. Хуулийн этгээдийн зардал өндөр байх тусам ашиг багасж төсөв төлөх татвар ноогдлын ашгийн хэмжээ буурхаас гадна үйл ажиллагааны цар хүрээ эзэмшиж буй хөрөнгө санхүүгийн хөөсөртэй харьцуулахад ашигт ажиллагаа өгөөжийн түвшин бага байна. 2021 оны байдлаар төрийн болон төрийн өмчит хуулийн этгээдийн ашигт ажиллагаа 5.9% байгаагаас Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит компани Эрдэнэс 5-7 хувьцаат компаниас бусад нь 4% алдагдaltaй ажилласан байна. Хөрөнгийн өгөөжийн хувьд 2021 онд 1.3% гарсан бол Дэлхийн банкны судалгаагаар төрийн өмчит компаниудын хөрөнгийн өгөөжийг тэг хөвтэй гэж үнэлсэн байна. Мөн төрийн болон орон нутгийн өмчит хуулийн этгээдүүд улс орон нутгийн төсөвт татвар хураамж төлбөрийн төлбөр хэлбэрээр 2019 онд 2.80, 2020 онд 1.38 төвлөрүүлсэн байна. Энэ нь нийт улсын нийт татварын орлогын 16.3% тэнцэж байгаа бөгөөд үүний 8.8% Эрдэнэт төрийн өмчит үйлдвэрийн газар 5.4% Эрдэнэс 5-7 хязгаарлагдсан хариуцлагатай компани мөрдүүлсэн байна. Түүнчлэн төрийн бодлогыг уйлдуулах нэр идлэр төрийн өмчит компани бизнесийн үйл ажиллагааны удирдлагад хэд оролцох хөндлөнгөөс нөлөөлөх удирдлагыг сонгон шалгуулах тэдгээртэй гэрээ байгуулах сунгах ажлын үр дүнгийн үнэлэх үйл ажиллагаа нээлттэй бус улс төрөөс хамааралтай байгаа нь төрийн өмчит компани засаглалын тогтолцоо бүрдэх санхүүгийн сахлагуудтай харьцах нөхцөлийг хааж байна. Ийм төрийн болон орон нутгийн өмчит компаниг үүсгэн байгуулах үндсэн шаардлагыг тодорхойлж төрөөс эдийн засгийн харилцааг зохицуулахын зэрэгцээ хууль тогтоомжийн хүрээнд стратеги ачаал бүтэл үхээ салбар хувийн хвшил гүйцэтгэх боломжгүй зах зээлийн төвлөрөл өндөртэй нийтийн зориулттай дэд бүтц нийтийн үйлчилгээний тодорхой салбар болон үндэсний айл байдлыг хангах чиг үүрэг бүхий батлан хамгаалах хил хамгаалах хууль сахиулах шүүхэн шийдвэр гүйцэтгэх үүргийг хэрэгжүүлэгч байгууллагуудын үйл ажиллагааг дэмжих ингэснээр салбарт компани үүсгэн байгуулах дэмжих үйлчилгээний салбарт компани үүсгэн байгуулахаар хуулийн төсөл тусглаа. Ингэснээр эдийн засгийн тооцоо судалгаагүйгээр хувийн хвшил хийж болох боломжтой салбарт төр орон нутг хүссэн салбартаа төрийн болон орон нутгийн өмч компани үүсгэн байгуулах боломжийг хязгаарлахаар хуулийн төсөл тусгасан болно. Түүнчлэн стратеги ач холбогдолтой салбарын жагсаалтыг 4 жил дутм улсын хурал харин нийтийн зориулттай дэд үтц нийтийн үйлчилгээний тодорхой салбарын жагсаалтыг засгийн газар баталж төр ямар салбарт аж ахуй эрхлэх талаар тодорхой чиглэл гарч бизнес эрхлэгчдэд өрсөлдөн тооцоолох боломж үүднэ гэж үзэж байна. Төрийн өмчит нэг компани төрийн хэд хэдэн байгууллагын хувьцаа эзэмшигчийн эрхийг хувааж хэрэгжүүлдэг явдлыг зогсоож
засгийн газрын томилсон төрийн захиргааны аль нэг төв байгууллага эсвэл төрийн өмчийн эрхэлсэн төрийн захиргааны байгууллага хувьцаа эзэмшигчийн эрхийг хэрэгжүүлэхээр төсөл тусглаа. Төрийн болон орон нутгийн өмчит компани төлөөлөн удирдах зүйл гүйцэтгэх удирдлагад тавигдах шаардлага олон улсад тогтсон шаардлагаас доогуур төрийн захиргааны албан агчийг түүнчлэн улс төрийн албан тушаал хашиж байсан этгээдийг төлөөлөн удирдах зүйлэл томилох томилуулахаар нэг төвшүүлж байгаа нь тухайн компани удирдлага мэрэгжлийн бус болох улс төрийн нөлөөлөл бүхий болох боломжийг бүрдүүлж байна. Ийм төлөөлөн удирдах зүйлийн гишүүн тавигдах шаардлага гишүүдийн тоо нэр дэвшүүлэх сонгон шалруулах журмыг нариуслан тогтоож мэрэгжлийн чадварлаг хараат ус гендерийн эрэгтөгш байдал буюу хүүсийн тэнцвэртэй тууц гүйцэтгэх удирдлагыг бүрдүүлэхэд хуулийн төслийн зохицуултыг тусглаа. Түүнчлэн төрийн өмчийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулах тууцын гишүүн нэр дэвшигчийн нөөцийн сан үүсгэн бүртгэж бүртгэгдсэн нэр дэвшигчдээс төрийн өмчит болон орон нутгийн өмчит компани тууцын гишүүний шаардлага хангаж байгаа нэр дэвшигчийг захиалагч төрийн болон орон нутгийн өмчит компани санал болгож байхаар заасан. Мөн төлөөлөн удирдах зүйлийн гишүүнээс чөлөөлөх тэдгээрийн эрх үүрэг хариуцлагыг тодорхойлж чөлөөлөгдөхөд нөхөн төлбөр олгуур зэрэг аливаа хэлбэрийн тэтгэмж олохыг хориглолоо. Ноогдлын ашиг хуваарлах зарчмыг тодорхойллоо. Төрийн өмчийн компаниас төсөв төвлөрүүлэхээр ноогдлын ашигын нийт дүнгийн хэмжээг улсын хурлаас жил бүрийн төсөвт тусгам батлана. Тухайн төсвийн жилд баримтлах ноогдлын ашигын хувийг болон ноогдлын ашиг төлөх үүргээс тухайн жил чөлөөлөгдөх компаний жагсаалтыг төрийн өмчит компанийн хувьд улсын хурл, орон нутгийн өмчит компанийн хувьд тухайн орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурл жил бүр төсөвтэй хамт батлахаар тусглалаа. Түүнчлэн хуулийн төсөлд төрийн болон орон нутгийн өмчит компани удирдлагын ажлын үр дүнд суурилсан үнэлгээний механизмыг бүрдүүлж үнэлгээний шалгуурт бизнесийн төлөвлөгөөний хэрэгжилтийн төвшин, компани бүтэц зохион байгуулалт, хүний нөөцийн зохистой менежмент, санхүүгийн менежмент, төсвийн хэмнэлт тэтгэлт, гүйцэтгэлийн үр дүнд суурилсан урамшууллын тогтолцоо, борлуулалтын орлого, ашигын хэмжээ, төлбөрийн чадвар, санхүүгийн тогтвортой байдал, хөрөнгийн ашиглалт, өөрийн хөрөнгийн хэмжээ, ашигт ажиллагаа, мөнгөн урсгалын зорилтод төвшин зэрэг асуудлуудыг хамааруулахаар тусглаа. Үүнээс гадна компани дотоод хяналтын тогтолцоотой байх, үүнийг дотоод хяналтын нэгж хэрэгжүүлэх, компаний санхүүгийн үйл ажиллагаанд үнэлт дүгнэлт өгөх аудитын хороотой байх шаардлагыг тусгаж түүний наривчсан зохицуултыг оруулаад байна. Түүнчлэн төрийн болон орон нутгийн өмчит компани үйл ажиллагааны ил тод байдлыг хангах, тэдгээрийг тайлагнах асуудлыг төсөл дэлгэрэнгүй тусглаа. Тухайлбал компани хувьцааны төрөл, тоо, нэрлсэн үн, өөрийн хөрөнгийн хэмжээ, бит болон битүүс хөрөнгийн талаарх мэдээлэл, сүүлийн 5 жилийн санхүүгийн аудит хийлгэсэн санхүүгийн тайлан, компани байгуулсан их хэмжээний болон ашиг сонирхлын зөрчилтөд гэрээ хэлслийн талаарх мэдээлэл, компанийн үйл ажиллагаа, удирдлагын менежментийн гүйцэтгэлийн үнэлгээ, тухайн жил хэрэгжүүлэхээр төлөвлөсөн хөрөнгө оруулалтын болон бусад ажиллагааны мэдээлэл, тэдгээрийн хэрэгжилтийн байдал, бараа ажил үйлчлэлийн худалдаа авалтын тухай мэдээлэл, нийлүүлэгч этгээд гэрээний хугацаа, үнийн дүн, сонгон шалруулалтын аргачлал, явц, байгууллагын нууцад хамааруулсан мэдээллийн жагсаалт, төсвөөс болон бусад их үүсвэрээс авсан болон өгсөн дэмжлэг хандуу туслам зэрэг мэдээллийг өөрийн цахим хуудасаар дамжуулан нийтэд мэдээлэх үүргийг тусгаж өгсөн. Энэхүү хуулийн төсөл батлагдсанаар төрийн болон орон нутгийн өмчит компани үүсгэн байгуулах үндсэл шаардлага тодорхой болж эдийн засаг нийгмийг хөгжүүлэх чухал ач холбогдолтой томоохон төслийг хэрэгжүүлэх хувийн хэвшилтэд тэгш нөхцөл ижил дүрмээр аж ахуй эрхлэх замаар баялагийг бий болох баялагийг оновчтой хуваарлах тогтолцоог бий болохоос гадна төрийн болон орон нутгийн өмчит компани удирдлага ил тод нээлттэй сонгон шалруулалтаар сонгогдсоноор компани засаглал мэрэгжлийн чадварлаг болох улс төрөөс хараат бус байх хариуцлагажуулах санхүүгийн сахлах уттай болох эрхцүү орчин бүрднэ. Төрийн болон орон нутгийн өмчит компани хувьцааг олж авах захин зарцуулах ажилд хувьцаанд ноогдох эрхийг хэрэгжүүлэх механизмыг зөв тогтооход хуулийн төсөл чиглэж төр хувьцааг тооцоо судалгааны үндсэндээ тодорхой салбарт эзэмших хувьцаа эзэмшигчийн ямар эрхээ аль байгууллагаар дамжуулж хэрэгжүүлэх хуваарлалт хариуцлагын эрх холбоо тайлагнал ил тод байдлыг хангах механизмыг бүрдүүлэх болно. Ийм төрийн болон орон нутгийн өмчит компанийн тухай хуулийн төсөл төслийн үйлс баримтлалыг хэлс хэсгийг шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.